За, Улаанбаатар аймаг Тагсан дундын анхан шатны шүүхийн эрүүгийн шүүхийн хурлын ажлын мэдэгдэв. За, өнөөдрийн хуралдаанаар Сүхбаатар аймгийн прокурорын газраас эрүүгийн хуулийн тусгай ангийн 22 нэгдүгээр зүйлийн 1 төсөв заснаар ялах тэмүүлэл үйлдэж жирүүлсэн Батхүрэл Гамбулган нар холбогдох хэргийг хэлэлцэнэ. Нарийн бичгийн даргаас хэлэлцээ илтгэе. Оролцогч сууж болно. Шүүх хуралдаанд урьдчилан ярилцах болно. Шүүгч Батхүрэл Гамбулган нар эрхэндээ иргэний хэлэлцүүлгийн буюу хэлэх Шатанбаатар өмгөөлөгч бүгд нар шүүх хуралдаанд оролцохгүй гэж хариулсанд нууц болохгүй. За, шүүх хуралдааны эрсдэлтэй холбоотой санал байна уу? Хэлэлцэгч. Санал байхгүй байна, шүүгч. Шүүгдэгч нар эрсдэлтэй холбоотой санал байна уу? Байхгүй байна. Гамбулган. Байхгүй байна. За, хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаатай холбоотой хүсэлт байна уу? Улсын хэлэлцэгч. Хүсэлт байхгүй, шүүгч. За, Батхүрэл ямар хүсэлт гаргаж байгаа вэ? Танд. Надад ямар хүсэлт гаргаж байгааг хэл дээ. За, Батцакуухтай Батхүрэл миний бие энэ Сүхбаатар сумын иргэдийн хурлын төлөөлөгчөөр ажилладаг. За, мөн улс төрийн болоо хувь хүний нууцтай холбоотойгоор шүүх хуралдааныг хаалттай явуулж өгнө гэж хүсэж байгаа. За тэр хүсэлтийг аваад өг. За, дээр хүсэлттэй холбогдвол улсын ярилцлагч ямар санал байна? За, шүүхийн ерөнхий зөвлөлөөс гаргасан журмын дагуу эрүүг хуулийн тусгай ангийн 22 дугаар бүлэгт заасан авилга албан тушаалын гэмт хэрэг нь өөрөө нээлттэй буюу лайв зураглалаар орж байгаа учраас хаалттай хэлбэрээр явуулах боломжгүй байгаа тул нээлттэй хэлбэрээр явуулна гэсэн саналтай. За, шүүгдэгчийн гаргасан хүсэлтийг шийдвэрлэх шаардлагатай тул шүүх хуралдаанд завсарлаж байна.